Монгол Улсын төрийн соёлын инженер Нацаг Нямтай уулзаж шинжилгээний академийн хүрээлэнгүүдийг их сургуулиудад нэгтгэх хэсэг асуудлаар уулзаж ярилцлаа. Тэрээр ингэж нэгтгэхийг зөв гэж үзэж байгаа бөгөөд бүр цаашлаад хүрээлэнгүүдийг юм хийж чадаж байгаа нэгэнд нь хувьчлаад төр захиалагч худалдан авахч байдалтай харьцах хэрэгтэй гэж үзэж байгаа юм байна. Ер нь бол зөв л дээ. Ерхий сайдын хийчихсэн юм чинь бүр 27-8 жилийн өмнө дандын сайд нэр төр барьж байх та. Энэ бүх зах зээлүүдийн чинь монополь хэлбэрээр нь яг тэрийг одоо хийж чаддаг инженерүүд нь хаяад төр өөрө хөнгөрөхгүй төр ачаагаа дийлэхэ болж ирсэн. Тэр үе яггүй. Тэгэхээр бид нэр дандын сайдээс өмнө нь 27 жилээр хоцорч байгаа. Тэгвэл ер нь дандын сайдын хийчихсэн зүйл тий. Одоо миний одоо мөрөөдөл болохоор энэ хүрээлэнгүүдийг тэгээж их сургуультай нэгтгэв шүү дээ. Хүрээлэнгүүдийг шууд ховьчлах байхгүй. Хүрээлэнд одоо тэр жишээ нь одоо яг тэр механикийн цех ажиллаж байгаа Батава гэдэг нэг хүн байна л да. 93 онд тэр үйлдвэрөө ховьчилж авсан. Тэр хүн бол үнэхээр 93 оноос хойш амжилттай ажиллаж байгаа байхгүй тэрийг. Тэр хүнд одоо энэ хөнгөн хүнсний хүрээлэн одоо тэр хүнд зүгээр үнгүй өгчих хэрэгтэй байхгүй. Дэгтэй зүгээр хаяхгүй. Төр тэрний хэрэглэгч байхгүй. Төр өөрөө тэр хүмүүс юм хадталж аавна. Төр өөрөө хадталтаа авахч ийм гэрээтэй. Тэгэхээр нөгөө хүнсний хөнгөн хүнсний яам гэж байхгүй болгож ирсэн байхгүй бүр 27 жилийн өмнө. Тэр эн чинь нөгөө зүүн Европ тим хувьсгал хийгээд гэтэл дандын сайд зүүн Европ оо зүүн Европ зүүн Германаас асуугаагүй шүү дээ. Герман хэлч байхгүй тий. Англи хэлч байхгүй. Гэтэл Англид Германд яг л тим хувьсгал явуулсан. Англи чинь бүр бүх үйлдвэрүүдэд улсын мөнгөөр босгож ирсэн монополь үйлдвэрүүдэд. Дараа нь яг ерөнхий инженерт нь үнгүй хувьчилсан тийм байна. Тэгэхээр ийм хувьчлыг бүр 27 жилийн өмнө бодоод хийчихээс юмэг одоо ингээд хийх гэдэг нэг шин зүйл шээх байхгүй. Үүр дээр аа тэгээд академийн удирдлагын нэг хэдэн аппарат үүдэн шүү дээ. Нэг хэдэн ерөнхийлэгчнээс одоо тэр төрийг төлөөж тэр академийн хүрээлэнгийн ажлыг шалгана гэдэг нь утгагүй байхгүй. Хүр 88 он тэр моднос гарч ирсэн зүйл. Юу шалах вэ гэхээр зах зээл шалгая. Зах зээл дээр одоо хин ямар бүтээгдэхүүн хийгээд чанартай ажиллаж байна. Тэрэнд нь тэр эрхийг өгөн. Тэрнээс биш төрийн ямар нэгэн сайд ч юм уу төрийн ямар нэгэн одоо шинжилгээ ухааны академийн удирдлагын нэг ерөнхийлөгч нь очиод тэрийг шалах мэдлэггүй байхгүй. Тийм боломжгүй байхгүй. Ерөөсөө дэлхийн түүхэнд төр мэдлэгтэй байсан түүх байгаагүй байхгүй. Капиталист социалистний. Тийм болохоор зах зээл шалгана үр дүнгийн практик. Тэгэхээр тэр шинжилгээ ухааны академийн удирдлагын аппаратууд байна шүү дээ. Энэ өндөрөөшн суудаг. Тэр аппарат бол үндсэндээ 88 онд хэрэггүй гэд хасагдчих жисэн зүйл одоо бол хасагдаагүй улам томроод явж байгаа нь бол бас ичмэр зүйл баг л та. Тэгэхээр Европын орнуудад одоо энэ шинжилгээ ухааны академи гэж байгуулга байхгүй байгаа гэдэг байдлаар үүдэлт. Одоо чинь шинжилгээ ухааны үйлдвэрчний өвлийн орны дараа баяр гэдэг хүн бол энэ Европын албанууд одоо энэ албаны улсууд энэ Европын Евротивийн улсууд бүгд шинжилгээ ухааны академид энэ нь ингээд юу санхурж байгаа гэдэг. Өчигдөр хэвлэлийн бол ярьжсэн. Тэгэхээр би энийг одоо үнэхээр тийм юм уу гэж асуух гэдэг. Ягагдгүй л таныг үгүй ээ. Зөвхөн Евро ер нь капиталист нэгэнд байдгүй зүйл багхгүй шинжилгээ ухааны академи гэж. Капиталист нэгэнд хувийн институт байна. Капиталист нэгэн хувийн институтын ажлыг манай Монголд академи яам хоёр хийдэг багхгүй. Социалист нэгэнд. Тэгэхээр энэ бол нэг гаж тогтолцоо байхгүй. А тийм учраас зүүн Европ яасан гэхээр яг баруунныхтайгаа адилхан хувьчлагдаад академийн удирдлаг нь байхгүй болоод академийн хүрээлэнгийн тэр лаборант инженерийг тэр том лаборатор материал техникийн баазыг шууд ерөнхий инженерт нь өнгөө хувьчлаад тэгээ төр захиалга өгдгөр өгнө шүү дээ. Төр санхүүжүүлдгээр санхүүжүүлнэ. Шууд ингэ хайчихгүй шүү дээ. Тэгээ хөл дээр нэг 20 30 жилийн дараа тогтөш. Тэнгуут нь хайдаг. Тэгээ яг ийм замаар зүүн Европ яваад асар их экспорт хийгээд асар их баялагийг бүтээж чадсан. Жишээ нь бидний нөгөө дөөрөдөг алтан мосго шүү дээ. Тэр хүртэл аль хэдийн чин татан буулгаад тэгээд тэд нэр нөгөө гомцонд төрийн мос байгуулалт хийж байгаа шүү. Тэрээс нэгт өргөж өгөхгүй. Тэгэхээр бас энэ шинжилгээний академи одоо юм хүрээлэнгүүдэд ингээд сууж идэг энэ эрдэмтдийг бас яг улс орны хөгжилд юм бодиттой хов нэмэр оруулсан үйлдвэрчил технологид ингээд юм одоо хөсгөл хийсэн юм одоо бүтээгт хүм юм да янз бүрийн зохион бүтээж үйлдвэрлэж чадахгүй байж одоо танд ингээд ими суулаач гэдэг байдлаар бас хөө санах юм. Ер нь за удирдлага хүрээлэн хоёр шин шал өөр ойлголт байхгүй. Хүрээлэн дөр бол нэг баялаг бүтээдэг хүмүүс байна те. Ялангуяа энэ хөнгөн хүнсний төр төмөр мөр зороол янз бүрийн хөнгөн хүнсний багаж хийдэг
өмнөчийн социализмыг аягүй сайн ажиллаж байсан. Тэрнээс ш тэр дээр суудаг дарга нар бол тэдний үүрэг функц байхгүй байхгүй зах зээлийн нэгэнд. Яагадгүй тэр хүрээлэнгийн хүмүүс юм аа хийгээд зах зээл дээр юм аа шалгуулна ш. Тэр дээр байгаа дарга нар шалах хэрэггүй боломжгүй. Тэгэхээр тэр дээдлийн дарга нар хэрэггүй. Доотлын хүрээлэнгүүдээ юм хий чадахгүй биш л дээ. Чадчихсан түүх нь байгаа байхгүй. Одоо шин төр өөрөө захиалга өгөө тэрийг хадталтаж авдаг байсан. Социалистны нийгмийн үед ч гэдэг одоо дандын сайд үед а тэр нь болохоор өнөөдрийн энэ барууны загварч бас л адилхан л байхгүй. Гэхдээ ялгаа нь тэр хүрээлэн хувийнх байх хэрэгтэй байхгүй. Хувийн одоо хүмүүний өмч байх бол тэгэл тэр хүмүүнийг ажлаас нь халаал тэр хүн бүх юм алдаад дуусчих байхгүй. Дээрээс нь төр тамилдаг тий. Тэгээ төр оролцсон газар л ялцрал дампуур л үсэд байгаа. Тэгэхээр тэр баялаг бүтээжсэн инженерүүд одоо байна л да. Сасар Урмаа гэдэг нэг аамир инженер байсан, талигч болсон. Тэгээд тэрнтэй цуг ажиллаж байсан. Одоо сахиа ихч байна. Тэгээд Сретри Адиа гэдэг мунд үнэг инженерүүд байна л да. Гараараа юм хийжсэн. Энэ хүмүүст нь л өгөхтэй байхгүй тэр хүрээлэн. Тэгэхгүй манайх нь 96 оноос яасан гэж зүгээр дамын 8-ий чинь эдийн засгч хуульч хүмүүс өгсөн байхгүй. Нөгөөдөл нь вайр хаус, склад болгоод шал өөр юм болгоод ингээд арчаа хийсэн. Тэгэхээр манайх нэг хувьчлал нөхөр буруу ойлгодог байхгүй. Үгээр хувьчлал хайчин тийм биш юм бэ. Жишээ нь Англид жишээ нь яа гэвэл хувийн компаниг спонсорлж байна шүү дээ. Жишээ нь миний ажиллаж байсан тэр одоо анхны English Electric компани, Basler Electric-тэй өрсөлдөд бүтэн жил захиалгагүй байхад тэр их цалингийн усаас өгж байна шүү дээ хувийн компаниг. Тэгэхээр энэ улсын компани, хувийн компани ер нь ялгаа байхгүй. Тэрөөс л санхүүжүүлж тэр өөрөө захиалга өгж явах хэвээр. А яг уу шин одоо сабжект биш одоо IT те тэрэнд бол үнэхээр энэ актинд бол туршлага байхгүй. Яагаад тэгэхээр эн чинь цой шин зүйл байж л одоо цахим төхөөрөмж үүдлийн систем яаж хийх үү те Монголд итгэл орсон шин зүйл. Энийг бол шинжлэх ухааны актинд төрөөс нэг ингээд шин IT парк ч юм уу юм байгуулад ингээд коммунист аргаар хөгжихгүй. А тэгэхээр энийг цахим үүдлийн систем хин хийгээд хин ямар станц төр ямар уулуурхад цахим төхөөрөмж баталцсан те тэр хүнд нь төр өгөхтэй байхгүй. Тэр нь шудраг байхгүй. Тэр зах зээлэг. А тэгэхгүй. За одоо энэ бүдүүн гэдэгтэй доктор профессор ингээд өгсөн чинь тэр доктор профессор гэдэг цолыг төр өгдөг байхгүй. Тэгэхээр тэр нь төрд нь авилгал хийх бол байж нэ. Капиталист нэг юм төр тийм цол мод өгдөг байхгүй. Жишээлбэл би синьор инженер бол англ те. Тэгэхдээ тэр Японы NEC гэдэг компани намайг тэгж үнэлж авсан байхгүй. Тэр үнэлэхгүй бол би өөр компанид би үнэлээд толгоогоо үнэлээд өөр компанид орчихно шүү дээ. Тэгэхээр тэр компани яг шударгаар үнэлж авдаг. А синьор инженер гэдэг одоо позишн цалинжуулж байгаа. А тэрний дээдл нь принципл инженер гэдээ явдаг. Тэр нь болохоор хамгийн дээд түвшний инженер болол ингээд ийм яг нөгөө шударга тогтолцоо байхгүй. Тэнд ямар нэгэн хэл ахвал авил. Одоо зөвлөх инженер хэн дуртай маяг л мөнгө шийдэл авдаг заяа. Тэгээд тим систем капиталист нэг юм байхгүй. Энэ бид нар нэг юм буруу системд орцсон байхгүй. Яа тэгэхээр бид нар социализм гэдэг нэг юм руу ороод тэрнийхэн сайн талуудыг хаяад муу талуудыг хөгжүүлчихээр бид нэг юм ямар ч үр ашиггүй бөөн хоосон хурал цаас тэгэд үр дүн нь айл тий технологи хөгжихгүй нэг юм буруу системээр буруу сэтгүүгээр ингээд нэг оюуны вирус орчиад яваад байгаа. Тэгэхээр таних шиг одоо энэ хөрөлөнгүүдийг одоо ингээд хувьчллаа гэж бодлоо тийм ээ. Тэгэхэд үнэхээр одоо манайх шиг юм одоо жижиг дээд хэсэг та юм ам юм багтаа нэг юм ч юм одоо ийм орнд тэр хөрөлөнгүүдийн одоо нэг хэлэнгүй захиалга өгөх юм аа тийм юм яваа. Хүмүүстэй одоо хөгжих нь ер нь хэрэг байх. Зах зээл жижигхэн улс одоо 3 саянтай гаднаас авсан дээр мэл тийм. Тэгэхээр би нэг юм хэлээ. Манай зах зээл баг гэсэн чинь 7 тэрбум долларын зах зээл нь миний хувьд бол их шүү дээ. Тэрбум доллар шүү дээ. Тэрийг би 7 тэрбум төгрөгөөр тийм доллар биш төгрөгөөр хийх боломжтой гэж би цааны нааны төхөөрөмж хийлэн шүү дээ. Одоо 800 саяар хэдэн зуун станцад тийм хэдэн зуун генератор тахад нэг нь 800 саяар юм гэл би 1 сая төгрөгөөр хийж чадчихж шүү дээ. Жишээ нь энэ төхөөрөмж шүү дээ. Энийг би зөвхөн хөрөө хийхэд энэ нэг трансформатор 5 10 долллараар авал үлдсэн трансформатор нь энэ тэндээс өнгөө авал тэгэл энэ хайх мод ашиглаж хийхэд миний шиг юм төхөөрөмжийг манай энэ диспетчерийн үндэсний төв 47,000 долллараар авч байгаа байхгүй. Тэгээ тэр яг сайн нь бол 60,000 паунд л та. Манай хамгийн хамт дээр авахд л юм байгаа байхгүй. Гэтэл иймэрхүү тоног төхөөрөмжийг бид нөөс төшин батаваа авах бол энэ лабораторийн бүх юм өөрөө хийгээл хөгжөөл яваад байгаа байхгүй.
Тэгэхээр нэг академийн доктор, профессор, инженерүүд хүмүүс инженер биш болохоор ирээл тэр бөм төгөр, хаас тэр бөмөг өгчүүл ингээ юм хийнэ гэдэг аахгүй. Тэгээ хийж байгаа юм нь тэр академи IT-гийнх нь нэг үзэсгэлэнд нэг юм PLC тавиад нэг юм хийцэн байл да. $40,000 PLC аваад тэгээд тэнд нэг text max нэг юм гаргаад. Тэгээд тэрийг бол би $40,000 биш нэг $10 босгох байхгүй. $5 ч юм уу. Яагаад гэвэл хамгийн хямдхан макро процессор чинь 40 цент байхгүй. Тэрийг аваад би нэг $2-3 талаар тэр нь босгох юм. Бид нар тийм үнэтэй аваад яаж өрсөлдөг юм бэ? Яагаад гэвэл одоо Samsung-ийн boiler биш үү? Тэр чинь болохоор $300 байхгүй нийтдээ. Тэр дотор нөгөө PLC контроллер нь байгаа шүү дээ. Тэгэхээр бид нэр $40,000-аар PLC авчиад яаж $300-ын бүтээгдэхүүнд өрсөлдөх юм. Тэгэхээр энэ яг зөвхөн хэрэглэгч оюутны төвчнгийн л юм хийдэг байхгүй манай Актими. Тэнд Актимийн IT-гийн юмд бол баруун төгсчээс IT-гийн инженерүүд бол ажиллахгүй.